гажиг тахил а임шигн аудио цохоол амплас болон мон ном аппликейшнуудад бүтэн хоолбраар орлоо шин болж юм хонмалын хотлуулж том гертэн бүгд унтацхаж байваа сүхэ дав хэдэлцөч юм үн төв Хамаг байны хөлөрч норсон сүхэ эргэн тойрны харсан тайвшрч ёо тийм байлгүй те гэж шивнэв аа тийг үдээ хажуу нас чихэн дээр нэ аа яасмгэнэ эмийн шивнэхэд сүхэ тогн цохилсан мэт болж цоч шин огцм хажууда шарахт өөдөөснө цэлтэн хөх царайтай хүн орон дээр нь гарч гсэн сүхэр өгөлөхөд цочвах интэр сүхэ орилж сэргэв Сүхэгийн ин орилж зэрэг дуунаар гинхэн бүгд саржээ. Гэрэл алсан харвал сүхэ хардарсан гэдг нь ойлгомжтой байваа. Чимбата золигч нь тэнгэншдээ аимшиг шиг ном уншаад суугаад байсан. Аахгүй л гээд байсан хүн цочоод айчих юм. Өө зүрх зүрх. Ямар амар зөө зөөдлвэ. Гэсэн хэн гар ухарж ой хамт шийчхэ гэдэг гэвч энэ цаадхан нойрон харамлан кэгүү гэж хэлж гээд хажууд нь хараад хэмтээд хөөв. Хантад хөнгөө болсон сөхөө бүрхэг хүүлтийн харан хуш нь ганцар гарч байцаслаа. Тэргх оронд зүрхэн цохилж байна гэж ч ихтэй хна. Төг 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 гэйлээ. Манерч дардтаа гээч ч нөөхөн шуршиж яваад хар хурдрын чавхтад гэрлүүг мөрчөв. Наад нама уншга байлаа гэж. Кеч чамбат нойрдон харам учр бухимднгоо хэлж хэд унтад өглөө. Хоёр хүүгийн өчигдөрхөн хийсэн шинхэн тохироо ёсоор тэд ээлчлэн нэг нэг, -нэг хонгоор газар унтаж нөгөөх нь орон дээр унтдаг бөгөөд энэ шин сүхгийн газар унтаг ээлж байсан юм. Сүхийн орондон орж хевтэд өнөх зүудэлсэн аимшигт зүутэн санаатай хамаг биенийхэн чичрүдс өрөхд хөнжлэн толгой тэвүрийн хучаад хевтлээ. Харан хойд хүнжил дотор амьсхан тавчтан халуцж иглэх хуэд... үед тэцэлхгүй пагхан завсар гараг бол вала... түүгэр нь шүнийн цэнгэг агаар үлэх улээгэн... нь хачин сайхан санагдна. Сүхэйг зөөргөлн хевтэж байх цаура, терийн гаднаас ямар нэг зүйл цогх мэт бөглөө чимээ гарх нь нам жимшин дундт сүхэйг хинхэнт хачин тод толд ацрж цэрчхэв... гү. Сүхээ зөөрмөглөж байсан тул сайн чимэг чухам зүудүү эсвэл яг jenkhnээс сонстгоо гэж гайгарсан терээр чихэн хүнжлөөсөн ил гархан хэсэгвдлээ. Хоёр талын орноос гэр инхний амьсгалах чимээний сөөр юм алга. Хэсэг ийн хөвдснээ тарай эргэн тайвшрч зөөрмөглөж эхлэхэд өнөх тапхиг чимээ дахин гарч сэрэтгв. Энэ удаад гайгарсан терээр ээжтиш нүдгүүлхэн гарч жог Хөл нүцгэн хүн гэрийн гадны явж байхыг тэлшин шууж оргсон грин хая гарахаарч хава. Сүүхэн нүдэн анж толгоогаа зөөлнсэгсэрч эргэн харвал өнөөхөн дахиад алга болчхож. Тэрэр зүудэлж байгаа эсвэл сэрүүн байгатан эргэлцэж өндөж суугаад нүдэн нухлаад дахин хөвтөгтөн. Гэрийн хаяаны зүг харвал өнөхөр чөвч үзэгдэх үед унтахар нүдэн анж. Гэсэн хитэйч хэдхэн хормын дараа ха Ягаад ч юм өөдөөснө их нэгэн ширтэ төх юм шиг мэдрэмж төрөт эхлэх ба сүхэ тэр хачин мэдрэмжиг үл тоохиг хичээж хэвдсэн ч дотриг нь маажих мэд байж суух газаргүй болгож эхэлсэнд нүд нь нээж гарвал бурх юм. Кэрийн хаяанд хачин цагаан царайтай эмгэгт нүрэ наачихсан өөдөөснө төрлийн ширтэж өхөн төр. Өгтлэн айсан сүхэ тэр дөрөн босч аరగч түргийн алхахтан ширээнт тэглэн аరగшунад төс төс хийсэн чимээ болж Эн чимэ нэрэ чимбат ганцаар сэрч гжээ. Чимбата сахурныхан гэрлэг гаргахад сүхэ орныхан доод хөлдөнд нурууга наажсан чичэрч сухаж. Чимбата ой. Ой сүхэ. Гэхдээ цаадах нь бомб гөнтөл чичэрсэн амтэн чимбат руу хялам хийж гарсан хангайгийн унтаж байгаа орны доод руу гөлрөөд бахаж. Чингихт зэрэгцсэн Чимбатын толгойд өнөх элдвүү босын ярэ орж ирсэнд бэйн нэвг үзэж хамгийн нойрыг нь сэрэж орхохынтер. Тэрээр орноосоо боож цөөлэн гээч доош тонгойж ханган орны доош гэрэл тосхан харав. Ханга сүхэй хоёрын гутал мөн хоёр цаасан харьцагнаас өр онцгүй үзэгдсэнгүй. Чимбат иргэн сүхээр ухарж юу чаалгал байна? Яасм? Ар дараад байгаа юм эмээхтэн сүхийгэн хамаг бие нь нэвтгөлрч гсэн байхыг хараад за ахын төрдгэн хүнд ядарч гсэн болохоор харт орж байгаа юм бүр хөлс чин цовчгож ингээва сүхээ сая жаал тайвширвал болтол хангаргийн орны дарга хоёр цаасан харьцгийг салгаж гэрийн хаяг хааж орхоод эргэн газраар зассан гудсан дрийн хевтдэдэг хөв сүхээ хамаг хөлсн гарч ядарч солидсэнтэй Тэр дорон унтаад өгчээ. Өглөө болж юм. Чимбат эрд туссан бөгөөд гэрийн гадна хонь гаргаж суулаа. Дэгсний чонго дуугараа. "Сүхэ, ханга!" гэж ориллова. Хоёр гурван удаа ийн орилоход сүхэ нүдээ нуглан төрүүлж сэрвэ. Ханга хайноосон сэрсэн хитэйч. "Эн чи яччихоо. Би дахиад жаахан унтаад тахыг" гэсэний цааш хараад хэвддэг гов. Хөөй, алив нэг нь гараад төргөл. Гэхдээ сүхэ өмдөн өмсөж аваад гэрлээ. Яасыг унтчихвэнэ. Өдгөр төр унтхнээ. Гэхдээ сүхэ. Би өчигдөр унтчих чадахгүй байжгаад оройтж унтсан. Харин ханга яасын бөөмд нэрэч чи ч өчигдөр яв. Шүн хар дараа юу? Эхлээд шууд л мого ороод иржүүл гэж айлаа штэ. Гэт дахиад ороод ирвэл баларсан юм бол нь үсттэй. Сүхээ өчгдрийн тухай ярихыг хүсэхгүй байгаа бол та. Инээж цогсосноо. Орой унтгахта энэ гэрийн хаяг боолгож явахгүй бол гэхдэнт чимбат гайхын цусвалсан хутгата гараараа духан дээр хөлсөн шудраад аа? Яаж вэ? гэж сэний ухран асуухд сүхээ. Шун дараад сэрчээд өвнлээ. Гэвч худал хэлж Мөн хэрвээ ийм тэмцүүл харсан гэж хэлэх юм бол наад намноос ч нь олж байгаа юм гэж хэлэх нь гард цаагүй гэдгийг мэдж байсан болохоор тэр. Тэгээт ч чимбатыг доош тонгон харахт нь тэр зүйл харагдаагүй гэдгийг мэдж явах. Чимбат сүхэрөө жаал харж сууснаа толгой дөхөж. Тэгвэл хаяага унтдахтаа л боолохчихж байхгүй юу? Айл энэ тэр өвчөт үшиэтх. Инкева. Гэд, гэд сэтхин дэ гэч хээсний холбож өргсөн урд хөлийг нь барихтан чим бат хөөлтэй байсан байх юма. Уу таа чи юм аа. Хөөлтэй гэж ишиглэж хийсэн гэж үү? Энэ ямаа юу? Аринтий. Уу өдөд хөөлтэй байна гэж баймар хүн. Хаанаас манай хотон духан ороод ирэх втээ. Сонин л юм аа. Маанивт нягма. Ингээ эсний сүхэр ухарч чийч нь яадаг вули? Элэг идтгэв үүлөө. Цус. Оо цус үүлөө. Этгэр яад гээмэ? Уг нь бид хэрэгтэй л ийдтээ. Мэдчих өт чаддгүймээ. Дараа нь шууд гүйлгэйд өгтг юм. Ой яхавдаг ийдч гэл гүйлгэчихгүй юу? Уг нь энэ 500 олч нь Сүрэнг газрын таа нарт 0 бит мэйл болно таа. Аа яа этгэд зүгээр л юм баган. Ямар баян гэдэж байгаа биш. Уг нь ч гиз гойлдоо. Цус ийг лэдчих чаддгүй юм. Хангатаг өрийн хин ханд явах ёноо төр. Бид хоёр цуг яваад байгаа штт. Аа Өнөөдөр нэгнь явзаа юу байх энэ? Та хоёрын нэг нь үлдэж надтай хамт хашаагаар хадах хэрэгтэй байна. Хөө нэрээ тийм те. Аа харин гэхдээ бол өдгнөө малаас авахгүй хар цатаа сугад ухарч нь явболч байна. А? Тэгвэл би үлдэчих дээ мэлүү. Ханга яах юм бол? За тэгвэл чи үлдэчих. Ханга яхаа тэгэл хандд явчих нь. Ахан хэлчихий. Тэсиний чимбата аягаар цусыг нь авах гэж байсан нүгтэй хамаг цус нь нүжрч гэж хаашач юм тийм ч атал. Гэтэ хоёр гараараа чухам харлаж нүжрсэн цусыг нь гэдснээс тусад нь төмпөнд хийж орхоод тэрээс нас гэрээ таруулж үнс цацна гэж байгаа. Ажил их юм шүү. Энгэва. Цус хэ нүжрсэн цус руу гарч сууснаа нэрд тийшд өчигдөр ханга бааган шалгаж байгаад л орон төр үндсэн. гэж нэхэд чим батмун инэж хөө бас тийгсэн өо. <laughs> чигдэр мого орж ирээгүй үстдэ. Үгүй ээ. Гайг واخо одоо зүгээр. Өдөр болгон мого орж ирээд өгнө гэж юу ахв те. А? Дэр хоёр хонин янзалж дуусаад цай ундаан ууж аваад хашаахан хатгаар гарцхайлаа. Энийд бэлцээрт гарсан хонин уул даваад явчихсан учраг ханга морьтгон хоньны хан араас чөгшүүлв. Хоньны уулын орой дээрээс тод үзэгдэх учраг ханга уулан дээр морнолсан бууж эргэж хойшалхан дөр үзэгдэх гэрэн цүг харж байснаа газар соож ба калныхан төрвнөөс тамих гарч ирвэ. Тэгснээ дахин өндөөж гэрийн хон хашаа хатгаж бох хоёрыг дахин нэг харж хаад боцаад соож гов. Ээ сайн нэг санаа намар бололтой тамхи хантатна. Хангагийн хөлдөн уналсан багал нь төөнтэй хамт 3 жилийн өдөрт жигөөгөө зөвхөн хөдөө <гуду> иргэд л өмсдөг хэдэж хэдий нь хуучирч илэгдэж эхний жил нь хөлийнхөн урд хэсгээр илүү ороож өмсдөг байсан бэл одоо яг сайхан тардаг болж эцэг ихэн энэ гутлыг авч гүхтэн үзэж явааг өгд дорон багдчихнаа жаахан том тулж авъя гэсээр байгаа та да хоёр ердсмэр том тулаад авчихсан үх тэрэнд нь маньху дормчхан байсан ч Эцэг ихэн уггүйл хуйл гэдэг хүмүүслэр үссэн учраас соргуулж нэг чүв хэлээгүй юм. Дэрвээсэн болоод хөдөө ирсэн хойно нэг хэсэг дуугаан хурааж суув симчин. Гажиг тахил амьсгэн аудио зөхиол амплас болон маннам аппликейшнудад бүтэн хуйлбраар орлоо.